Хэдүүлээ. Одоо Tmall дээр хаягаа Mon Cargo болох гэж байна. За, тэгээд мэдээж одоо энэ хувийн хэсэг байгаа, тийм ээ. За, хувийн хэсэг. За, энэ settings арааны, за, энэ дээрээ дараад, за, энэ хоёр дахь сонголтыг сонгож өгнө. За, шууд хэрвээ ингээд каргоны чинь хаяг бүр ингээд ороод ирсэн байвал заавал энийг хэдүүлээ оролдох шаардлагагүй. За, MN энэ гээд ороод ирсэн байл гэсэн үг шүү дээ, тийм ээ. Та богоос шууд орж ирээгүй байвал хэдүүлээ энэ дээр нэмэх гэдэг дээр дараад, за, name дээр нь MN, тийм ээ. За, утасны дугаар дээр нь нөгөө нэг ерөөсөө эндээсээ нөгөө нөөц хэсгээсээ л эндээсээ ингээл авчна гэсэн үг. MN-ийг ингэж хуулж аваад, өмнөх хөт ингэж хуулж аваад, утасны дугаарыг бас ингэж хуулж аваад. За, энэ гурав дахь хэсэг дээр болохоор, за, энэ ар хангай алтай малтай говьалтай дурамд моромд энийг хийхгүй. За, энэний дээд талын энэ сонголтыг дараад, за, дээшлүүлж байгаад энийг сонгоод, за, эхний сонголт энэ үсгэн дээр байгаа. За, энийг сонгоно шүү. Энийг сонгоод, за, хот, за, доош нь гүйлгээд доороосоо хоёр дахь нь X үсгэн дээр байгаа. За, эндээс нь Ирлиан гээд энийг сонгоод, за, тэгээд энэ дээр хоёр дахь сонголтыг сонголоо. За, энэ хэсэг дээр болохоор хэдүүлээ юу яач эндээс дөрөв дахь хийнэ гэж байгаа биз. Энэ дээр дөрөв гээд энэ юуг нь оруулахгүй копидоод буулгалаа. Араас нь 86 60 утасны дугаараа хийгээд, за, тэгээд энэ сонголтыг сонгож өгнө. За, ингээл холбочихно. За, тэгээд өмнөх юугаа устгаад энийг, за, яг edit гэж дарж байгаад энэ дээр хэсэг дээр үндсэн хаяг болох гэдгийг сонгож өгнө. Энэ холбосон юугаа. Тэгээ хадгалах шүү. За. За, тэгээ энэ үндсэн хаягтай нэм хоёр янзтай энийг, за, энэ хоёр хаяг байгаа, энийг нэгийг зүгээр удаан дарж байгаа л delete хийчихнэ. За, ингээл каргог холбочихно. За, тэгэл мөн адил скриншот хийлээ. За, нөгөө Facebook рүүгээ ороод, тийм ээ. За, нөгөө Mon Cargo хэрэглэгчид гээд, за, эдний чат руу нь ороод, за, энэ асуулт хариултын булан дээр нь SSA, за, энэ хаяг зөв холбож уу гэж асууна. За, ингээл болоо.